Хайртай аавда төрсөн өдрийн төгс төгөдөр гал халуун мэндийг нард хорвоод ирсэн баяр төдөр насан баярын мэндийг өргөн дэвшүүд мэндчилье гэсэн хүндэтгэл бэлэг илгээснийг нь аавд нь уламжлал хайр залгаж байгаа. Амин сайхан багаргал хайртай ханагар сайхан эрхэмдэл дүүрэн жавхаа аавда төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэсэн хайртай үрсийнх нь хүндэтгэл бэлэг мэндчилгээ. Баян сайн байна уу? Танд энэ сайхан дэлгэр өдрийн мэндийг хүргэе. Сайхан хаварчиж байна уу та? Аа, сайхан хаварч, за сайхан хаварч гэнэ үү? Сайхан. За, юуны өмнө таньдаг өнөөдрийн энэ онцгой дэлгэр өдрөөр орчлон хорвоод мэндэлсэн онцгой сайхан баяр өдөр хорвоо ертөнцид мэндэлсэн хосгүй дүүрэн өдөр насан баярын мэндийг төрсөн өдрийн төгс төгөдргөл халуун баярын мэндийг хүргэе. Аа, баярлалаа, баярлалаа. За. За, гэлээ. За, жигжид цүрэн ах мөн үү? Аа, мөн байна. За, таньдаа юуны өмнө өнөөдрийн энэ үлзий өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. Гэнтийн бэлэг сэтгэлийн зацал утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байгаа юм шүү. За, тэгээд хаанаас хинээс холбогдож байгаа болов гэж бодож байна. Хинээс мэндчилгээ илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн танд минь байна уу? За, за, хүүхдүүдээс л байх та. За, тэгэлгүй яах вэ? Эрхэмсэг. 7 8 хүүхэдтэй. Зарим нь өнөөдөр мэндчилгээ ирүүлсэн, зарим нь ирүүлээгүй, тэр ирүүлээгүй ганц ингэж явуулж байгаа юм болов уу гэж. За, тэгэлгүй яах вэ? Эрхэмсэг сайхан бахаргал өглөө мандах нар шиг өөдөн адсан гал шиг өрөх гэрийн тэргүүн өөдөр хүзэлтэй аав минь ээ. Айл гэрийн эзэн амгалан тайван ноён нуруу агт мордын хан адууны хэмэр та аав минь. Дэндүү сайхан заяа дулаан өмөртэй уул дэрэгдэх бүгдэнд гийсэн дэлхийн дайтай наруул таньда. Энэ дэлхийн хүмүүн зэхэл мэндэлсэн хүндтэй сайхан баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Аавдаан хязгааргүй ихээр дэндүү ихээр хайртай. Та минь эрүүл ингэс саруул сайхан инхчин жаргаж мөнгөчин бадарч урт насалж удаан жаргаж өрс бидэндээ урт удаан сургаалan хайрлаарай. Аавыгаан уурлуулж гомдоож байсан бол уучлаарай. Сайхан аавдаа хайртай шүү. Эрүүл инх урт удаанаас их дахин дахин өрөөе. Аав ээжийнхэн өрн уулж мэндэлж төрсөндөн хязгааргүй ихээр баярлаж бас талархаж явдаг шүү. Эрхэм аавдаа 84 насны эрхэм сайхан насан баярын мэндийг хүргэе. Таныгаан хүндэтгсэн таны үргэлжлэл охин цагаан дээр хүргэн Ганбаатар нараас нь гэсэн хүндэтгэл бэлэг эрхэм сайхан биднийхэн багаргал аав хан хиндийн удгийн бэрхийн уурхан авраг уурхай чинхэн мөн төрийн дэд одоо медаль алтан гадас одон хөдөлмөрийн говьны улаан түгийн тод одонд жигжид цөрөн гэж эрхэм бахаргал бидний бахаргал аав шүү. Таны аран дандаа бахаргаж явдаг шүү өрс чинь гэсэн байна. Тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдсан үлдэж байна. Та минь хайртай үр хүүхдүүддээ зориулан хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. За, өнөөдөр би одоо 8 хүүхэдтэй байгаа. 5 хүү 3 охинтой. Тэгээд миний төрсөн өдөр болж байна. Өшөө нэг юм дурсаж ярихад миний хамгийн хотхон хүү одоо 40 охин гарч байгаа. Тэр маань бас 4 сарын 7-нд төрсөн. Бид хоёр аав хоёр бас ингээд нэг өдөр бас нэг төрсөн өдөр. Нанжид дашхүү нүү? За, нанжид дашхүүд нь бас нар торвоод ирсэн нандин сайхан баяр өдөр аавтайгаа нэг л өдөр мандсан наран болж мандсанд нь бас баяр өдрийн мэндийг давхар хүргэе. За, их баярлалаа. За, та бүхэндээ ингээд сайхан мэндчилгээтэй, аюул дууны мэндчилгээтэй ингээд сайхан ард түмэн Монгол өмнөд нэг надыг бахан дурсаж ингээд сайхан халуун мэндчилгээ залгуул явуулж байгаа, үйлчилж байгаа та бүхэндээ энэ мэндчилгээ бичиж байгаа та бүхэндээ өшөө азрал хамгийн сайн сайн хүмүүний та бүхэн дэвшүүлээд одоо төрсөн өрөөгөө ах トゥ амаатан сатан амт найзууд нутаг олны зан олон энэ бүхэндээ дандаа баяр талархаж явдаг шүү. Миний төрсөн өдрийг тэмдэглэж байгаа ингээд өрөөгтэй эрүүл уртудаанаас азралтай аваарсгүй хэдэмгүй өвчин зовлонгүй баян чинь нийлэн санасуу сайн усан тэрж өгөн ерөөл дэвшүүлээ. За, тэгэлгүй яах вэ? Тэр зөрөөл дэгш дүүрэн бэлэн бадарч бэлэгтэй сайхан өрөөлөөр дэгш тэнүүн халигж уюуд манаа дэлгэрч үнэхээр эрхэм дэлгэр өрөөл таны минь өрөө өгөхөд 8 сайхан өрсгийн буян зэн амьдралыг өшөө уюудмынхан дэлгэр өрөөлийг дэгш дүүрэн халигааж явах болдгоо. Тэгээд таньдаа болон таны дэлгэр сайхан бахаргал хөө нанжид дашт бас төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. 5 сайхан хүү 3 сайхан охины эрхэм сайхан сэтгэлийн төрлөг мэлалга эрхэмлэн танд минь хүрч байгаа. Тэгээд энэ торгон мөчид нэгэн сайхан дууг аавд минь зориулаад өгөөрэй гэж хүссэн байна. Та минь утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн шимтэн сонсоорой. За, сонслоо. Сонсчээ. За, аавын минь нүбэр туран багтдаг. Амин чил хэлэх үг багтдаг. Аавын минь нүбэрт хайр багтдаг. Амьдрал дүүргэх шагнал байдаг шүү аава. Үргэлж үрсийнхэн төлөө байдагт, үргэлж халуун харин харамгүй өгч байдагт та баярлалаа. Дэндүү ихээр баярлалаа. Ажилдаа очиж чадаагүйд минь уучлж өршөө. Хайртай шүү үрсэн дандаа. Алсын алсаас аяны зам зураач Амин хайртай нутаг минь хүүгээ тосноо Аавын минь үнээр сайлих сэтгэлд хан хийгээ Ансхандаа нулимстай тандал ярна. Сайхан мурал аавыгаа зүрхэндээ тэгээ сарвал талаараа салхи татуулан явна. Хан уус шиг нүмрийг тань нүгэлээ хамгийн дулаан сэтгэлд хүн ол юм аа та. Төрсөн нутгийн бараан тодроо Түшин буурал аав минь хүүгээ харуулна. Таман цагаан өргөдөн зэрэглэн яралзаа Тал нутгийн толгод өндөлзөн хүлээлзээ. Сайхан мурал аавыгаа зүрхэндээ тэгээ сарвал талаараа салхи татуулан явна. Хан уус шиг нүмрийг тань нүгэлээ хамгийн дулаан сэтгэлд хүн ол юм аа та. Дандаа хайртай гэж хэлж чаддаггүй ч гэсэн сэтгэл зүрхэнд минь хамгийн том зайг нь та минь эзэлдэг шүү аава. Аава би таныхаа дэрний тань өсгөр эхлэх ам бусдад амлаагүй бардамлын тань идгэл додогшоо мэдмэрсэн дэвшээрийн тань хязгаар. Аава би таныхаа хатуурхаж чаддаггүй харцны тань үнэн хадгал залгицсан бодлын тань гэгээ эгэлхэн хайрын үлдээсэн амьд зурус элгэндэн тэрсэн үр тань билээ. Аав гэдэг үгэнд хайр, энэрэл, ноён нуруу өмг дөшиг багтдаг юм шүү. Хайрлах сайхан үрстэй болохоор та минь баян хайрлуулах бурхан шиг аавтай болохоор бид дэндүү жаргалтай явдаг шүү. Таньда энэ сайхан амьдралд минь бүхнээ зориулсан өөрийгөө өмөртөж үрсээл гэсэн бурхан аавда дэндүү ихээр баярладаг шүү. Таныгаа хүндэтгсэн таны үргэлжлэл эрхэмсэг охин цагаан дээр хөргөн хүү Ганбаатар нараас дээдлэн дээдлэн зориуллаа. Уулзахын зуурт сэтгэл минь уужран Уушиг нүмертэй аавынхаа энгэртэн тэрврүүлнэ. Учрал дуудсан хорвоо энх мэндийн хадаг дэлгээ Уягд дууга аялхан таньда хүнэрлээ. Сайхан мурал аавыгаа зүрхэндээ тэгээ сарвал талаараа салхи татуулан явна. Хан уус шиг нүмрийг тань нүгэлээ Уул шиг нүмрийг тань хүн нүгэлээ. Хамгийн дулаан сэтгэл хүн бол юм аа та. Хамгийн дулаан сэтгэл хүн бол юм аа та. За таньда болон таныхан гэр бүл үе думд энэ орчлон хорвоогийн дэлгэр дэгш дүүрэн бүхнийг дээдлэн өрөн хүсье дурсамж дүүрэн сайхан баярлаараа та баяртай. Баярлалаа. За баярлалаа. За сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэл дэнгэрлэг шүтэн аавдаа зөрүүлсэн өрсийнхэн мөнзөө. Өнө мөнхөд дэлгэрж явуулдгаа.